Өдөр тутмын бурхны үг. Хонконг, Тайван дах эх орон нэгтнүүд нь дотор газар гэж нэрлдэг хятадын их газарт бурхан бие махбодтой болсон. Бурхан тэнгэрээс газар руу ирэх үед тэнгэр газар дах хэнч үүнийг мэдээгүй. Учир нь энэ бол бурхан нууцлаг байдлаар эргэн ирэхийн жинхэнэ утга учир юм. Тэр олон жилийн турш махан биеэрээ ажиллаж амьдарсаар ирсэн боловч хэнч үүнийг мэдээгүй. Өнөөдрийг хүртэл хэнч үүнийг таньж мэдээгүй байна. Магадгүй энэ нь мөнхийн онцгой болж үлдэх бизээ. Энэ цаг үед бурхан махан биед ирсэн нь хэн бүхний мэдж чадах зүйл биш. Сүнсний ажил хичнээн том хэмжээтэй хүчтэй байх нь хамаагүй. Бурхан үргэлж тайван дөлгөөн байж хизээч өөрийгөө илчлээгүй. Бурханы ажлын энэ үе шат нь тэнгэрлэг ертөнцид болж байгаа мэт байдаг гэж хэлж болно. Эдийгээр энэ нь хүн бүхэнд бүрэн илэрхий байдаг боловч хэнч үүнийг таньдаггүй. Бурхан өөрийн ажлын энэ үе шатыг дуусгах үед хүн бүхэн өөрсдийн урт удаан зүуд нойрноос сэрж өнгөрсөн үеийн хандлага өөрчлөх болно. Бурхан нэгэнтээ энэ удаа бие махбодд ирэх нь барын ичээнд унахтай адил гэж хэлж байсныг би санаж байна. Энэ юу гэсэн үг вэ гэхээр бурхны ажлын энэ шатанд бурхан бие махбодд ирж агуу улаан луугийн орших газарт төрөх учраас түүний энэ удаагийн газар дээрх ирэлтийг бурж илүү их аюул дагалдна. Түүнд тулгардаг зүйл бол хутга, буу, борохоо юм. Түүний нүүр тулдаг зүйл нь сорилт. Түүнд тулгардаг зүйл нь харгас төрхтэй бөөн хүмүүс юм. Тэр хэдийд ч алуулж болох эрсдэлтэй байдаг. Бурхан уур хилэнтэй ирээгүй. Гэсэн хэдий ч тэр төгс болгох ажлыг хийхийн тулд золин аврах ажлын дараа үргэлжлэх өөрийн ажлын хоёр дахь хэсгийг хийхээр ирсэн. Өөрийн ажлын энэ үе шатны төлөө бурхан дээд зэргийн бодол анхаарлаа зориулсан ба сорилтын дайралтаас зайлсхийхийн тулд боломжит бүх аргыг ашиглан өөрийгөө даруухнаар нууцлж хизээч өөрийн ялгамж чанарыг илчлээгүй. Үнийг цовдлолоос аврахдаа Есүс зөвхөн золин аврах ажлыг гүйцэтгсэн. Тэр төгс болгох ажлыг хийхгүй байсан. Тиймээс бурхны ажлын ердөө хагасан л хийгдсэн бөгөөд золин аврах ажлыг дуусгах нь түүний бүхий л төлөвлөгөөний зөвхөн хагас нь байсан юм. Шинэ эрен үе эхэлж хуучин нь холдон одох гэж байх үед эцэг бурхан өөрийн ажлын хоёр дахь хэсгийг урдаас төлөвлөж эхэлсэн ба үүнд бэлдэж эхэлсэн. Эцсийн өдрүүдэд бие махбод болсон энэ бурханыг өнгөрсөн үед магадгүй зөгнөөгүй. Тиймээс тэр нь энэ удаа махан биед ирэх бурханыг тойрсон илүү их нууцлаг байдлын суурийг тавьсан. Үүр цайх үед хэндч мэдэгдэлгүйгээр бурхан газар дээр ирж махан биедэх өөрийн амьдралыг эхлүүлсэн билээ. Хүмүүс энэ мөчийн талаар мэдэхгүй байсан. Магадгүй тэд бүгд унтаж байсан. Магадгүй сэрүүн байсан олон хүн хүлээж байсан. Магадгүй олон хүн тэнгэр дэх бурханд чимээгүйхэн залбирч байсан. Гэсэн ч энэ бүх олон хүмүүсийн дундаас нэгэн ч бурхан газар дээр аль хэдийн ирсэн гэдгийг мэдээгүй. Өөрийн ажлаа илүү амархнаар хэрэгжүүлж илүү дээр үр дүнд хүрэхийн тулд бурхан ингэж ажилласан.
энэ нь түүнчлэн илүү их сорилтоос зайлсхийхийн тулд байсан юм. Хүн хаврын нойрноос сэрэх үед бурхны ажил аль хэдийн дуусчихсан байх ба газар дэлхий дээр хэрэн хэсэж төр амьдрсан өөрийн амьдралаа төгсгөж тэр бутсан одох болно. Бурхныг бейчлэн ярьж үйлдэхийг бурхны ажил шаарддаг учраас мөн хүний хувьд туслах ямар ч арга байхгүй учраас газар дээр ирж өөрийн ажлаа хийхийн тулд бурхан туйлын их зовлон шаналлыг туулсан. Хүн бурхны ажлыг төлөөлөх чадваргүй. Тиймээс бурхан өөрийн ажлыг хийхийн тулд агуу улаан луугийн оршдог газарт буун ирж ядуу дорд энэ бүлэг хүмүүсийг овоолсон өтөг баасан шигдсэн энэ бүлэг хүмүүсийг аврахад өөрийн бүх бодол анхаарлыг хандуулахын тулд нэгүслийн эрин үеийнхээс хэдэн мянга дахин илүү аюулыг сөрсөн юм. Эдийгээр нэгч хүн бурхны оршин тогтнолыг мэддэггүй боловч бурханд энэ нь төвөгтэй биш. Учир нь энэ нь бурхны ажилд ихээхэн ач тустай байдаг. Хүн бүхэн аимшигтай муу. Иймээс хүн яаж бурхны оршин тогтнолыг тэвчих юм бэ? Тийм учраас газар дээр бурхан үргэлж чимээгүй байдаг. Хүн хичнээн аимшигтай хэрцгий байх нь хамаагүй. Бурхан үүний юуг ч хайхардаггүй. Харин Тэнгэрлэг эцгийн түүнд өгсөн илүү агуу үүрэг даалгаврыг биелүүлэхийн тулд өөрийн хийх учиртай ажлаа хийсээр байдаг. Та нарын дундаас хэнэн бурхны сэтгэл татам байдлыг таньж мэдсэн бэ? Эцэг бурхны ачаанд хэн түүний хүүгээс илүү анхаарах юм бэ? Эцэг бурхны хүслийг хэн ойлгож чадах вэ? Тэнгэр дэх эцэг бурхны сүнс ихэвчлэн түгшиж байдаг ба газар дээрх түүний хүү эцэг бурхны хүслийн төлөө байнга залбирч өөрийн зүрх сэтгэлээ эмтэртэл санаа зовж байдаг. Өөрийн хүүгээ хайрладаг эцэг бурхны сэтгэлийг мэддэг хүн байна уу? Хайртай хүүн эцэг бурхнаа хэрэг сандгийг мэддэг хүн байна уу? Тэнгэр газрын хооронд тусгаарлагдсан энэ хоёр холоос бие биенийгээ цоо ширтэн сүнсээрээ зэрэгцэн зогсож байдаг. Хүн төрлөختөн мэн. Хэзээ та нар бурхны зүрх сэтгэлийг анхаарч үзэх юм бэ? Хэзээ та нар бурхны санааг ойлгох юм бэ? Эцэг хүү хоёр үргэлж нэг нэгэндээ найддаг. Тэгвэл яагаад тэд салж нэг нь дээр тэнгэрт, нэг нь доор газарт байгаа юм бэ? Хүү нь эцгээ хайрладаг шигээр эцэг нь хүүгээ хайрладаг. Тэгвэл тэр тийм хүсэл эрмэлзэлтэйгээр хүлээж, тийм их зовнилтойгоор тэмүүлэхийн хэрэг юу? Хэдийгээр тэд удаан хугацаанд тусгаарлагдааг үж гисэн, эцэг аль хэдийн олон өдөр шөнийн турш санаа зовнин санаж, өөрийн хайртай хүүг хурдан эргэж ирэхийг удаан хүлээж байгааг мэдэх хүн байна уу? Тэр ажигладаг, тэр чимээгүй суудаг ба тэр хүлээдэг. Энэ нь бүгд өөрийнх нь хайртай хүү хурдан ирэхийн төлөө юм. Газар дэлхий дээр хэрен тэнүүчилж байгаа хүүтэйгээ тэр дахин хизээ хамт байх юм бэ? Нэгэнтэй уулзхал юм бол тэд үүрд хамт байх боловч нэгэн дээр тэнгэрт, нэгэн доор газарт тустай байсан мянга мянган өдөр шөнийг тэр хэрхэн тэвчих юм бэ? Газар дээрх 10 жил нь тэнгэр дэх мянган жилтэй адилхан. Эцэг бурхан санаа зовохгүй байж яахан чадах юм бэ? Бурхан газар дээр ирэхдээ тэр яг хүнтэй адилаар хүний ертөнцийн олон нухчааг туулдаг. Бурхан өөрөө гэмгүй. Тэгвэл яагаад бурханыг бусад хүмүүс шиг
зовоон шаналгах ёстой гэж. Эцэг бурхан өөрийн хүүгэд хэлсэн ядан хүлээдэгт гайхах зүйлгүй. Хэн бурханы зүрх сэтгэлийг ойлгох юм бэ? Бурхан хүнд хэтэрхий ихийг өгсөн. Хүн бурханы зүрх сэтгэлийг бүрэн гүйцэд хариулж хэрхэн чадах вүлээ? Гэхдээ хүн бурханд маш багыг өгдөг. Тиймээс бурхан яаж санаа зовохгүй байх юм бэ?